2027 оны хөгжлийн хөтөлбөр хэлэлцэж өнөөдөр улсын их хурлын тогтоолын төслийг одоо хэлэлцэж байна. Маш чухал асуудал хэлэлцэж байгаа энэ цаг үед одоо бас ерөнхий сайд маань алга байна. За, Аубакир сайдаас асуунаа. Гэр бүл нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яамны сайд. За, та сайдын ажлыг яваад бол багагүй хугацаа өнгөрлөө. Яг үнэндээ өнөөдрийн энэ орж ирж байгаа 2027 оны хөгжлийн хөтөлбөр дээр таны оруулсан одоо энэ хүний хөгжил гэдэг бүлгийг би харж танил үзлээ. Энд тодруулах, тайлбар авах зүйлүүд хэд хэд байна. За, энэ хүний хөгжлийн бүлэг дундаж давхрыг нэмэгдүүлнэ гэсэн байна. Та сая ярихдаа бас сайн Зориг гишүүний асуултанд худлаа л хариулчих шиг боллоо тоогоор. Яагаад тэгэхээр энэ дундаж давхрыг нэмэгдүүлнэ гэд заачаад амьдрал дээр яг энэ дундаж давхрыг бодитоор нэмэгдүүлж байгаа юм ерөөс огтхон ч харагдахгүй байна л та. 2025 онд энэ суур түвшин 5363, 2027 онд 5903, зөрүүн та боддоо 540 ажлын байр нэг хүн нэмэгдсэн байгаа иргэнээр. А тэгэхэд энийг 46 тэрбумыг энэ 5903-т ингээд хуваагаад үзэхээр ер нь нэг хүнд оногдох зээл, бичил бизнес эрхэлж байгаа, энэ зээл эрхэлж байгаа хүмүүс чинь ерөөсөө нэг 8 орчим сая төгрөгийн л зээл оногдох юм биш үү? Ийм жижигхэн юм тавьсан баг жишээтэй. Тэгээ энэ 540 зөрүү энэ ажлын байр, энийг та одоо ер нь бол залуучууд, эмэгтэйчүүд, дээр нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд, энэ бичил бизнес үйлдвэрлэл эрхэлж байгаа, жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа иргэдэд ингээд харуулахаар энэ айгүй инээдэнтэй тоо харагдаж шүү. Та энд ерөөсөө ямар нэгэн бодлого барьж ажилласангүй. Өнөөдөр Монголын нийгэмд дундаж давхаргын асуудал иргэдэг өстө ганц бухимдуулж байгаа энэ сегмент бол дундаж давхарга шүү дээ. Яг үннийг хэлэхэд миний хажууд байж байгаа туслах зөвлөхүүд хүртэл дундаж давхаргад амьдарч байгаа. Зээлээс зээлд амьдарч байгаа. Бүгд зээлтэй. Олсон цалингийнхаа орлогыг бүгд зээлд өчөж байгаа. Энэ Монголын нийгмийн дундаж давхарга өнөөдөр та ядуурлуу шилжээд одоо хэдэн жил болж байна. Ядуун доошоо нэн ядуур руу шилжчихсэн. Энд та сайд хүний хувьд дөрвтэй яг энэ хөгжлийн хөтөлбөр дээр бодлого бүр боловсруулж оруулж ирэх ёстой байсан шүү. Одоо та яг надад хариулаарай. За, тэгээд энэ хуваариад хөдөлмөр эрхэлж байгаа иргэн, бичил үйлдвэрлэл үйлчилгээ явуулж байгаа. За, дээр нь эмэгтэйчүүд гэж байгаа. Залуучууд гэж байна. Хөдөлмөрийн юу хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг энэ 46 тэрбум тавьсан. Эмэгтэйчүүд дээр 5.7 тэрбум. Залуучууд дээр 9.3 тэрбум. Дараа нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд дээр 11.4 тэрбум гэд төсвийг бол хангалттай тавь зоож өгсөн. А тэгвэл яг эн чинь яг тэр сегмент зорилттой түвшиндээ очиод үйлчлэх ямар шалгуураар, яаж ангилаад, ямар хэмжээний зээлийг хизээ яаж олгох, энэ талаар тодруулга авъя. Нэг. За, а дараа нь энэ ажилгүй, орлогогүй энэ залуучуудын нийгмийн асуудал, тэр дундаа оюутан залуусын асуудал. Өнөөдөр гэр орноосоо хол хотод сургуульд сурчаад хагас цагийн хөдөлмөр одоо энэ юу CU энэ төр шиг ийм компани юунд үйлчилгээний газруудад ажиллачаад нөгөө хөдөлмөрийн хөлснөөсөө эндээс нийгмийн даатгалын шимтгэлийг тооцоолж аваад байгаа. Энийг та энэ дээр одоо ер нь анхаарч ажиллаж ямар арга хэмжээ авах гэж байгаа вэ? За, хэн Тооцоолохгүй хариулах байх вэ? тийм бодлого боловсруулж ажиллах уу? За, эхлээд инх хамгаалан сайд хариулъя. 4 минутаар хариулна шүү дээ. Та чинь 1 минутаар бага өнөгдлөө. За, хурлын даргадаа баярлалаа. Хурлын дэд даргатай хоёр ховдын учраас андуураад яадаг. За, Бачимэг гишүүнийхээ асуултанд хариулт, маш чухал асуудал одоо хөндөж тавьж байна. Бизнесийн салбарт байсан учраас бас энэ жаргал зовлонг бас мэдж байгаа бах. За, дундаж давхаргын тухайд асуултыг бол манай инх хоёр сайд илүү хариулах болов гэж бодож байна. За, гэхдээ одоо яг таны сая хөндөсөн энэ залуучуудыг одоо хөдөлмөрт бэлдэх, энэ хөдөлмөрийн зах зээл дээр өнөөдөр үүссэн байж байгаа энэ ур чадварын ялгаа яаж арилгах, ямар тогтолцооны ямар шинжилгүүд хийгээд байна вэ гэдэг нэг зүйлийг та асууад байна. Тэгэхээр өчигдөр та анзаарсан бах. Өчигдөр одоо манай төрийн өмчийн 300, төрийн өмчийн 30 одоо мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв буюу одоо коллеж болсон 30 коллежийг бид нар Монголын хамгийн том одоо баялаг бүтээгч 30 компанид одоо менежментийг бүрэн шилжүүлж байгаа. За, тэгээ өчигдөр бас давхар ямар гэрээнүүд хийгдсэн бэ гэхээр одоо яг энэ ЭМСӨ төгсөж байгаа хүүхдүүдэд жижиг дунд үйлдвэрийн одоо сангаас яг гарааны бизнесийн санхүүжилтүүдийн, өөрөө ажлын байр бий болгож байгаа залуучууд гарааны бизнесийн одоо санхүүжилт болох зээлүүдээ манай жижиг дунд үйлдвэрийн сангийнхан зарласан. За, манай хөдөлмөр эрхлэлтийн сангийнхан бас адилхан. Яг одоо өөрөө одоо төгсөөд ажлын байраа биелүүлж байгаа улсуудад гарааны буюу стартапын одоо энэ зээлийн бүтээгдэхүүнийг зарлж байгаа. За, энэ дээр нь мэдээж шинээр ажилд одоо гарч байгаа, ажлын байр байгаа, одоо бий болгож байгаа улсууд чинь зээл авах гэхээр мэдээж одоо үл хөдлөх байхгүй шүү дээ. Баталгаа байхгүй. За, тэгэхээр зээлийн батлан даалтын сан бол одоо энэ дээр ажиллаж бас тодорхой нийт авах гэж байгаа зээлийнх нь 70 хүртэл хувь дээр одоо зээлийн батлан даалтын сан одоо гаргах. За, тэгээд мэдээж одоо манай тэргүүлэх аж ахуйн нэгжүүд MCS, АПУ, өчигдөр ч одоо Очжаргал захирал, Бат сайхан захирал, Баатар сайхан захирал, манай Төмөн гэрэл захирал, Цэлмүүн захирал гэл мак гэдэг бүгдээрээ л тэргүүлэх захирлууд ирж нэг нэг одоо энэ коллежүүдийг хөл дээр нь босгох одоо ийм том үүрэг хүлээж, нийгмийн өмнө үүрэг хүлээж, нөгөө талаасаа өөрсдөө одоо яг өөрсдийнхөө хүсэж байгаа одоо ур чадвартай мэргэжилтнүүдийг бэлдэж авахын тогтолцоод өөрсдөө ажил олгогч нар орж ирж байгаа. За, энэ бол нөгөө Германы хосмог тогтолцоо буюу одоо ажил олгогч, төгсөгч хоёр бол хоорондоо ингээд ийм мэтгэлцлийн гэрээж, ажиллангаа суралцах, суралцсангаа ажиллах одоо ийм тогтолцоод шилжиж байна. Би ганцхан нэг жишээ дурдъя гэж бодож байна. Газар тариалангийн компанид одоо мэргэжилтэн бэлдэж байгаа сургуулиуд яг газар тариалангийнхаа үеэр л тэр хүмүүс дадлага хийх хэрэгтэй. Гэтэл манад одоо тэр танхимын ас нь одоо явдггүй, тэр яг эд нөгөө газар тариалан дээр одоо ур чадвараа сурах ёстой тэр сургалтынх нь үеэр одоо ингээд хичээлээ сууж идэг нэг амьдралаас гажигдсан нэг ийм л тогтолцоонууд байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ тогтолцооны гажуудыг бид нар арилгаж, одоо яг энэ мэргэжлийн боловсрол, технологийн боловсрол дээр бол яг Монгол хүүхд бүрийн ур чадварын ялгаа арилгаж, одоо хөдөлмөрийн зах зээл дээр байгаа энэ ур чадварын ялгааг арилгах энэ тогтолцооны шинэчлэлтүүдийг ингээд эхлүүлж байна гэдгийг би танд хэлье. За, Абукер сайд хариулъя. Тэгээ хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас олгодог санхүүгийн дэмжлэг зээл бол маш бага, Бачим гишүүнээ. 8 сая төгрөг, 15 сая төгрөг. Танд бол яг бага мөнгө бах л да. Малжуулах хөтөлбөр гэдэг тогтвортой олон жил явуулж байгаа ийм хөтөлбөр байдаг. Одоо тухайн нэг иргэнд, нэг одоо өрхөд 8 сая төгрөг өгөөд, а нөгөө малчин айлаасаа мал худалдаж аваад, ингээд нөгөө айлыг тодорхой хэмжээнд орлоготой болгоод, өөрөө тодорхой хэмжээнд одоо хэдэн толгой малтай болж, ийм хөтөлбөрүүд энэ манай хөдөлмөрлөлтийг дэмжих сан чинь өөрөө одоо стартап буюу эхний л одоо тэр санхүүгийн одоо хэрэгслийг олгож шít. А цаашлаад өргөжөөд явъя гэвэл жижиг дунд үйлдвэрлэл, өөр одоо том зээлүүд рүү явах хэрэгтэй. Манай хөдөлмөрлөлтийг дэмжих сан бол ерөөсөө ийм жижигээр эхэлдэг. Жишээлх юм бол өнгөрсөн жил бид нар 5535 ажлын байрыг одоо эргэжил болгохоор зориод ажиллаж байна. Өнгөрсөн жил бид нар 727 ажлын байрыг хадгалаад 69 ажлын байрыг шинээр бий болгосон. Ажлын байрыг өөрөө